Гэртээ хийсэн сүүн кремээрээ Oreo-той заримыг хийсэн байгаа. Та бүхэн сураад аваарай. Одоо сүүн кремээ хийцгээе. Сүүн кремийн маань хамгийн гол орц нь тослог өндөртэй масло болон тослог өндөртэй сүү байгаа. Тэгээд гал дээр масло хайлтал нь буцлахын агуур халаагаад блендерт 1 минут блендерт нь блендерт явцдаа 3-4 удаа түр зогсолт хийж амрааж өгдөг байгаа. Сүү цэцгийн тос хоёр маань сайн нийцэж холигдож өгсөний дараа хөргөчний хөрвүүр хэсэгт 12 цаг байлгаад сүүн крем нь бэлэн болсон. Яг юм гоё өрөм тогтсон байдаг. Үүнийгээ миксер гэхдээ миксерийн авшиг хүйтэн хөргөчөнд байлгачаад миксерт бол хурдан өтгөрч өгдөг. Дээрээс нь мөн сахарын пудр хийж өгөх юм бол бас сайн нийцэж бас хурдан өтгөрч өгдөг байгаа. Тэгээд өссөн орцоо нэмээд төрөл бүрийн заримыг хийж болно. Бэлэн болсон сүүн крем дээрээ Oreo нунтаглаж хийгээл Oreo-той заримыг бэлэн болсон байгаа. Бэлэн болсон заримгаа хөргөчний хөлдөөгч хэсэгт нь 3-4 цаг байлгаад амтад заримг маань бэлэн болно.